Монголын урчуудын эвлээс зохион байгуулдаг Өмнийн сайхан говьор 2024 арт төсөлд энэ жил 21 зураач уран бүтээлч оролцож байгаа бөгөөд энэ удаагийн пленэр судалбар зурагт маань Оросын холбооны улсын 2 залуу уран бүтээлч оролцож байгаа нь онцлог нэг үйл явдал боллоо. Монголын дүрслэх хурлын сор болсон Ахмад дунд залууын зураачид Өмнөг аймгийн 7 сумын нутгаар нийт 2600 км зам туулан тодорхой маршрутын дагуу аялж Өмнөг аймгийн байгалийн үзэсгэлэнт газруудыг уран бүтээлд мөнхлөн үлдээж аяллаа дараа төрөвсөн уран бүтээлүүдээр хамтарсан үзэсгэлэн гарган олон нийтэд дэлгэн долилуулдаг юм. Өмнийн сайхан говьор 3 дугаар хэсэг. Аяллаа 5 дахь өдрийн өглөө бид ханын хязээс хөдөлцөхөн 3 тис сум тост тосон бомбын уран дундуур явцгаан зам дагах худгаас ундны усаа нөөцлөн авснаар цааш Хэрмэн цавын зүг аяны жолоо залв. Хэрмэн цавын эргэн тойрон 60-аас 70 км газар ундны усгүй, айл амтан байхгүй ил газарт бэлтгэлтэй явахгүй болохгүй. Мөн ганц машин явдаггүй газар гэж ярьдаг юм. Учир нь элс шаварт суух, машин эвдэрч явахгүй болбол ойр орчим хөнгөө учир аюул осолд орж болзошгүй гэдгийг энэ нутгийг мэддэг хүмүүс сануулдаг юм. Өмнийн сайхан говьор төслийн уран бүтээлчид бартаад замд шалгарсан фургон автомашин дотор хуваагдсан сууцгааж үр хорондоо уран бүтээлийн тухай аян замын хөгжилтэй явдлуудан ярьж замын турш хөгжилдөн явцгаалаа. Ёлын амчд яг зураалт яг эд явж исэн чинь ч хураа хасгараад. Тэгэл яалч юм хураагаад алхаж ус нар гарчиж. Ер нь мохор шивэртээ сая энэ жил хамгийн их устай байсан. Энэ өмнөх төслүүдээс ирж яснаас илүү устай гой баг бүрхээчихгүй. Гойд яваад тийм бүрхээ урстай би өөртөө хараад гой үзлэнгийг хараад бас гоё санагдав. Ёлын ам чинь тийм их устай бас байдаг бо. Ер нь ус ихтэй байлаа сая тэгээд ер нь янзын гоё цаг Хурбороо ихтэй. Хурбороо ихтэй. Цаг амч бас сайхан ногоот их гоё байна. Хангаад яваа юм шиг ногоот шүү дээ. Одоо говьд аваач наа. Одоо говьд ирэх үү? Өнөөдөр явдаг тэр сайр их баярсан. Тийм. Одоо ондороо магадгүй. Тийм шүү дээ. Уул нь тэр хавьд бараг ингэж бараг зогсож байгаа дараа дурмаар байгаа тийм байхад бас тиймгүй. Ер нь бол нэг өнжүүл гоё байна. Тэр юуны саяны ханы хийцүүл их гоё юутай тий тогтцтой. Яг ханы хийцэн тэр нэг уртаас 40 км үргэлжилж байгаа гэдэг тэгэхээр чинь бас их гоё гайхамшигтай тий. Тэрний тэр юу нэг гоё юм бэл нөгөө тогтцсон тэр бэржгэр нэг тийм юутай. Тэгэхээр чи яг тэр нөгөө говийн байгаль өөрөө бас нэг тийм амьтдаагаа зогтсон өнгө характертай байгаа байхгүй тий. Бас их гоё. Тэгээ бидний энэ пилнерүүл их азтай явж штэ. Тэгээ бүр говийн яг ийм зунтай цагт тий говийн ийм зунд ирнэ гэдэг чинь бол бас хоор тохиолдож гэж яриад штэ. Ногоон. Тэгээ бас тэр их азтай хувьтай хүмүүс байгаа юм л та. Дэндүү хөвтэй олонготой өчгтэй тэр ноён уулан дээр хөлдөж өгөхгүй шахлаар тий. Даарч энэ тэр тий халууцсан байсан хүмүүс чинь тий. Дээлэл авдаг байж тэр нэр Жиж даарч үзлээ шүү дээ. Голдоо өглөө мөглөө үед нөгөө нэг юун дээр нав харангуут ингээд зураг засч гар дараад хөл дараад нус гойж байдаг шүү. Нус гойж гар хөлдөгч юм чи. Жохон орж халуун кофе ууж гайг болсон шүү дээ. Ер нь одоо тэгээд одоо бид нар яг өмнө гойн уран бүтээлийн одоо явж Яг баруун талын сум тий хамгийн баруун том газар нутагтай өмнө гойн баруун залхаа байдаг. Ашаа аймагтай залхаа, Ашаантай залхаа, Баян онгор аймагтай залхаа гэсэн үг одоо бид нар үзсэн. сайхан үзүүлсэн. Одоо энэ чи юуны нөөц газрыг сайхан гарч байна тий. Одоо тот тосмын
байдаг. Миний удаан шар өнгө нэлээд дуусах баха. Удаан шар өнгө дуусчих баха гэж бодоод байгаа шүү дээ. Одоо харин нэг энэ их гоё газар юм чи том том юм хий. Замыгаа дөнгөж Бидний одоо зохион байгуулагчдын тактик бол одоо яг жишээ Хэрмэн цав руу очиход бол яг ингээд үдийн алдаа тэгээ цагаа хүртэл тооцоолсон ингээд очиод яг очиход ингээд гал асж байгаа юм шиг яг ингээд амар биднийг догтлуулангуудаа тэгээ зургасан чи харанхгүй болоод тэгээ өглөө тэр мэдрэмжээрээ манус босоод яарц ирээд зурхын гэсэн тийм тактиктэй юм гэсэн шүү дээ. Угаасаа тий. Одоо хэдэл яг жинхэнэ гоё юм гоё билээ гэдэг юм шүү дээ одоо. Гоё газар яг ингээ явж байгаа газар болох маань гоё юм л да. Гэхдээ яг нөгөө бүгдээр нөгөө хэрмэн цаваа гэдэг ингээ зорьсон байгаа тий. Тэгмүүд нөгөө хэрмэн цавсаар одоо зураг формат дуус болчлоо. Одоо форматаа нөөцлөн жижиг шүү дээ. Тэгээд л шүү дээ. Бас би аягүй гайхаж байгаа юм. Ингээд жоохон одоо нэг самаас нөгөө самаа бүхнээ дуусчихж шүү дээ. Бүцэд дуусчихж хатны хэлбэр бүсд дуусчихж өнгөл дуусчихж тий. Тэр бүр гайхалтай юм. Яаж юм гоё тэгээд яг ажил байж болно шүү дээ. Одоо тэгээд конгресс дээр очиж бас л өөр шүү дээ. Бид бас шал өөр юм. Нэгтэй бид нар баг ингээд энэ дотор Африк нөгөө эсэндээ дараа Америкийн нөгөө Кеньян тэгээд одоо шинэ саяны тэр байх чи одоо хаана ч үгүй тийм ингээд дэлхийн аль нэг газруудад очиод байгаа юм шиг тийм өөр газар зөвхөн ганц аймгийн дээр явж байгаа шүү дээ. Хэрмэн цав хүрэх зам бол урт бөгөөд хүнд хэцүү. Биднийг нутгийн жолооч болд хахалж явсан бөгөөд туршлагатай хүн явахгүй бол төрх аюултай. Бид инхүү явсаар нар жаргах алтан үед хэрмэн цавд хүрцгээлээ. Байгаль дэлхий бидэнд нар жаргах говь цэглэнгээ харуулж үед талархаад баршгүй. Уран бүтээлчид зорьсон газартаа саадгүй хүрсэндээ баярлаж нар жаргах алтан үед зураг хөргөө даруулаад буудлах газар луван зорилоо. Уран бүтээлчид маань аян замд алж яаж ядарсан. Очсон даруйд майхан пүүгээ дэлгэн амарцгаалаа. Бидний оргил цэг бол хэрмэн цав.
Энэхүү оргил цэг дээр шилээвэр сайн шилдэг уран бүтээлийн санаагаан олох эрэлд гарна гэдэг уран бүтээлч бүрээс тэсвэр төвчээр хатуужил шаардна. Эрт галвын энэ л газар биднийг өрн дуудсан мэт санагдана. Маргаашин ургах нарнаар уран бүтээлийн онгод хөврөх мөч ирэх ажээ. Гайхамшигын оронд жимшиг нэг бол харгараг тэрсэн мэт үдсгэлэнтэй ер бусын мэдрэмжээр энэ өдрийг эхлүүллээ. Зургийн хэрэгслээ дэлгээд өөр өөрийн мэдрэмжээрэн тал бүрт тархан уран бүтээлийн төрвж эхэллээ. Нар биднийг хүлээхгүй. Тийм ч учраас хурдан түргэн зурж тэмдэглэж авах нь чадвар шаардсан ажил. Энэ урт замыг туулж ирэн уран бүтээлчдийн зориг биелэн олж байгааг хараад зураг авалтын баг тун баяртай байлаа. Хорин уран бүтээлчийг нэг бүрчлэн харуулна гэдэг тун хэцүү байх ажээ. Өөрсдийн боломж бүрээр уран бүтээлчдээс сэтгэл авч уран бүтээл төрөж буй агшинг та бүхэнд үзүүлэхээр чармайн ажиллаа. Монголын урчуудын эвлийн гишүүн зураач Бадам эгч маань энэхүү пленэр судалбар зургийн аялалдаа зориулан нэг өвөрмөц усан будгийн хуйлаастай цаас авч явсан нь маш их сонирхлыг татаж байлаа. Аяллаа бүтэн зураглал харуулах энэхүү цаасны утга учирын тухай Бадам эгчтэйгээ ийм ярилцлаа. Ханы хийцэд явахд чинь урд тий ёлын аам эднэр бол эднэрээр явахд чинь бол энэ бол бүр тэнгэр газар шиг тийм өөр юм байгаа байхгүй. Шоконд оруулж шít. Уулаан тэгээд оранж тэг ингээд бүр яаж хийх үгээд тэг хичээгээд л сууж гин. Үнэхээр гайхамшиг. Монголын байгаль бол үнэхээр гайхамшиг, өнгийн гайхамшиг. Ханы хэцүү бол хүрэн байсан бол ёлын ам хав хар байсан. Энд бол уувуулаан байсан. Өнгөний ингэж гайхамшиг бол одоо энэ болгоныг уран бүтээлч хүн чинь юу дүрслэн гаргана, тархиндаа буулгаж авах. Энийг яаж одоо амьлуулах вэ? Яаж энийг хийх вэ? Өшөөд фантазинд яаж оруулах вэ, тий? Би ч Монгол зураг болохоор энийг яаж одоо Монгол зураг болгож хувиргаж оруулах вэ? Монгол зураг руу яаж шилжүүлэх вэ? Энэ гоё гайхамшигыг. Тэгээ энэ дотор хэрвээ ингэж ийм сайхан газараар явчаад ядаж нэг ганц гайгүй уран бүтээл хийх хэрэгтэй шүү дээ. Тэгж чадахгүй бол одоо энэгээр явсны ч хэрэг байхгүй болно. Тийм учраас ядаж нэг ганц тэгээ зөвшөөрч цаашаа зөндөө сайхан уран бүтээл хийхин төлөө хичээж л сууж гин. Одоо өдрийн тэмдэглэл гэсэн үг. Тэгээ энэ ингээд цогцоороо ингээд нэг юм бүтээл болох байх гэж бодоод байгаа. Ингээ бүгдээр ингээд юм урт сайхан гоё бүтээл болох байх. Тэгээд эн чинь ингээд өдрөөр он сараа тэмдэглээд жишээлбэл одоо тэнд нартай бороотой, энд манантай, энд нартай. Одоо тэгээд цаашаа говь гээд ирэхлээр хэрэм цав гэхээр ингээд улаан шаргал болол өнгөнөө өөрчлөлт байгалийн одоо нюанс биш үү те. Тэр болгоныг ингэж тухайн үедээ л ингэ тэмдэглээд явж байгаа юм л та. Урландаа очихороо энэ үдсэн харсан бүх юмнуудаа энэ өнгөнүүдээ энэ зохиомжуудаа ашиглаад тэгээ Монгол зураг болгож хувиргана л та. Тэгээ тэр нь болохоор би одоо яаж хийх үгээр тархин дотороо ингэж бодоод энэ байгалийн тогтцол одоо ямар байх нь вэ? Энэ чулууны энэ тогтцууд энэ өвөрмөц ерөөсө говийн байгаль чинь юу хангаатай шал өөр шүү дээ. Тэгэл энэ болгоны тархиндаа бас ингэ шингээгээл за энийг яаж хувиргаж Монгол зураг болгох вэ? Яаж би өөрийнхөө уран бүтээл болгох вэ? Гэ яг энэ чигээрээ бол эднэр ингэ үлдчихнэ. Тэгээ уран бүтээл нь болохоор шал өөр болно л доо. Тэгтээ тэрийгэ тархиндаа би одоо
буулгаад явж ил байна. Нэг ингээд өрөөнд ингээд бүгдээрээ чимээгөө ингээд сууж агаад гинтхэн богнороо цуглараад ингээд байгальд ингээд явхаараа бие биенээсээ маш их туршлага суuna. Тэгээд айгуу гоё нөө сэтгэлийн тэжээл аавна, баяр баясгалан аавна, хоорондоо гоё чөлөөт юм ярина, бие биенийхээ уран бүтээлээ солилцсон. Тэгээд энэ байгаль тэгээд энэ олон зураач нар нэгдэхээр айгуу гоё тийм хүчтэй тийм энерги үүсч, атмосфер үүсдэг байхгүй. Хэрмэн цав 3 тэсмээс баруун хойш орших 10 гаруй км үргэлжилдэг ганга юм. Адаг хэсэгтээ 10 км өргөн, зарим газартаа 100-аас 200 м гүн байдаг. Холоос харахад их хотын балгас мэт харагддаг. Өмнө Говь аймгийн болон Монгол улсын 9 гайхамшигын нэгэндээ зүй ёсоор багтдаг Монголын хамгийн том цав юм. Оройрчондоо хайлаас, тоорой, сухай бүхий баян бүрдтэй үзэглэнт нутаг. Хэрмэн цавын талбай нь 250 хавтгай дөрвөлжин км бөгөөд эндээс Эрдэнэ үлэг гөрвөл, хөхтөн, шавж, шувуу, яст мэлхий, матар, нуур усны амьтад болон олон зүйл ургамлын олд үрийг нээнгэлрүүлсэн нь Монголын говийг дэлхийд үлэг гөрвөлийн хамгийн их олдварт, тэдгээр нь бүтэн олддог дэлхийн шинжлэх ухаанд нэн чухал газар нутаг болохыг баталсан юм. Хэрмэн цав 70 задгадаас 450 км, хонгорын элсээс 250 км зайтай. Замда зулгана, наран дац, 3 тэс зэрэг сонин сайхан газраар дайран аялдаг гадаад утгуудын аялагчид нилээдгүй ирдэг газар. Цаашид энэ газар онцгой бүс болгон аялал жуулчлал хийхгүй бол хөрсний нуралтаас болж ямар нэгэн болзошгүй аюул осол болж мэдэх тул сэрэмжлэх нь зүйтэй. Өөрийн өнгөйс дахин давтагдахгүй уран бүтээлийн санаа бүр ямар нэгэн формат хэмжээдэр амлан зурагдах агшин гэдэг бол үгээр хэлхийн арга байхгүй оргил хэсэг юм. Энэ л газар ирж өөрсдийн уран бүтээлээ төрвөх тэр агшинг эрэл хийж тэсэн ядан зорин ирсэн уран бүтээлчид маань тасралтгүйгээр хөнгөн биерийг уран чадвартайгаар эрчим энергитэйгээр хөдөлгсөөр байна. Аялын зохион байгуулалтын багийнхан өглөөбөр зураач, уран бүтээлчид болон арын албаныхан биеийн даралт, биеийн халууныг хэмжин тэмдэглэл хөтөлж байлаа. Энэ нь говьд очсон хүний бие байгаль цагуур, халуун хуурай нөхцөлд хот сүрэн газарт дассан хүний бие өөрчлөлтөнд ордогтой холбоотой юм. Болзошгүй эрсдлийг тооцоолон даван туулах, аялын аюулгүй байдлыг ханган ажиллах тал дээр өндөр анхаарал хандуулах нь чухал. Өмнө сайхан говьор явна гэдэг бол миний хувьд бол бас маш сайхан завшаан гэж бодож байна. Энэ боломжийг одоо бас алдаагүй барьж явсандаа их баяртай байна. Энэ боломжийг бий болгоход тусалсан сонин баяр болон түүнийг ирүүлэн гэрлээ хоёртоо одоо биднэрт маш их анхаарал тавьж одоо настай хүмүүсийг бас халамжилт, даралт, биеийн байдлыг бас их анхаарч байгаад бол баяртай байна. Бид нар ч одоо урдны явахдаа тийм юм бодохгүй. Шууд лаваа хийчдэг. Тэгээ гайгүй энэ удаагийн аяллаар бол биеийн байдал сайхан, даралт бол доктортой гэд сэтгэл санааны оны хөвч гэсэн өдрөг байна. Сайхан одоо араасаа ирж байгаа шин залуу уран бүтээлчд болон туршлагатай энэ дүүнэртэй явж байна да. Одоо энд бол хин нэг нэрлэхээр
олон нэр хэлнэ. Тэгээд энэ дүүнэр гэж энэ хүрээлт өгч байгаа бүх дүүнэр багч байгаа бүх хүмүүс бэлнээрээс бэлнэрийн оронд бас нэг урдлынхаа барьж исэн юугаар жоохон өөрчлөх гэж бас ингээд энэ чинь хамт яваа хүмүүсээ суралцсан тэднээс харагдсан бэлнэр юуны чинь ач холбогдолтой шүү дээ. Ер нь хүн насан туршдаа суралцдаг. Туйл гэж байхгүй. Одоо энэ тэмдэглэгээнээс үндсэн амьд өнгөөлөө олж авдсан шүү дээ байгалийн. Ер нь зүгээр өөрийн үзээгүй одоо ботоноос хийх тохиолдолд байлаа ч гэсэн давуу тал нь гэхээр энд байгаа газрын одоо бас энерги нь одоо энэ итүүд сулварт чинь илүү шингэж өгдөг. Тийм учраас зураач нарын биднэр ийм аялал их дуртай. Үндсэндээ тэдний насан туршийн хичээл байгууллагч нь ийм л ойлголттой юм шиг. Зураач уран бүтээлчид маань сүүлийн 5 жил дараалан очсон онцгой газар байдаг. Энэхүү газар руу очихын тулд 3-4 км газрыг явган тулах шаардлагатай. Учир нь машин үл хүрэх газар ажээ. Элс, шавар, өндөр манхан зэргийг ажирлгүй даван алхах зураач уран бүтээлчид маань эргэн тойрон үзмж байгалийн цогцлборыг шагшин гайхацгааж явлаа. 9 давхар барилга түүнээс ч өндөр хэрмэн цав бол байгаль өөрөө бий болгосон байшин балгас гэмээр харагдана. Өмнгийн сайхан говьэр төслийн санаачлагч, Монголын урчуудын эвлэлийн удирдах зөвлөлийн гишүүн зураач Сонинбаяр нийт уран бүтээлчдэд дагуулan хэрмэн цавын гүнд биднийг замчлан аваачлаа. Хэрмэн цав нь олон сая жилийн өмнө Тэнгис далайн ёроол байсан гэж үздэг ба үүний нотлогоо болсон мэт чулуучсан дун хясаа олддог нь нэн гайхалтай байдаг юм. Мөн энэ газрын гүнд орж ирэх үед тэнгэр багандсан чигжүү олон барилга байгууламж дотор орсон мэт сэтгэл төрөх ба хаашаач харсан гарч үл барах зах хязгааргүй мэдрэмж авдаг нь гайхалтай. Маш хуучны эртний тийм далаа ёроол гэж яг мэдрэмж төрж байгаа. Ингээд дундуур нь явж байхад л өстэй үдээс явж байгаа юм шиг л шүү дээ. Энд юм байна. Гайхалтай өдөр. Хүн болгон шагшиж ирээд идэг. Тэгэл яг өөрөө үрж идэг ингээд нүдээр харсан ч нэрээ. Стол гайхалтай өдөр нэ. Одоо ингээд нар шингэж байгаа агшин гэл одоо маш хурдан тэмдэглэж авах юм хичээндээ. Ер нь гой цулгаа, цул өнгөөр энэ гой сүрлэг байдлыг л харуулж илтгэхийг хичээндээ. Би өөрөө нөгөө хангаагаас ирсэн болоо ш тэр юм уу киноны нэг зураг авалтанд ирсэн юм шиг тийм сэтгэл төрж өчигдөр бол анхлын ихэд төрж исэн. Яг одоо энэ дээр энд болохоор манай энэ зарим ахын зураач нар яг зурсан байдаг байхгүй яг энэ дээрс ингээ харт зурсан байдаг. Одоо Монголд яг ийм газар байдаг юм болов эсвэл нэг уран бүтээлчдийг илүү тийм хэтрүүлэгтэй зураад байна гэж боддог байсан. Яг өөрөө ирээд яг ингээ харсан чинь бүр үнэхээр гайхамшигтай тий. Энэ байгаль өөрөө бүр ямар гайхамшигтай юм. Дулаан өнгнүүд гаргаж чадж байна. Ямар олон гоё хөдөлгөөнүүд гаргаж чадж байна тий. Энэ бол үнэхээр энэ нөгөө нэг бид нар хараа бол нэг байгалийн үзэсгэлэн тий энэ Монгол гэж хэлмээр. Тэгээ манай зураач нар сайн наашаа ирж байгаа бол яалтчгүй л одоо
намрын өнгө гэл бүгд болоод байна шүү дээ. Тэгээ яалч гэнэ бол ингээд намрын гоё дулаахан тийм халуун дулаан тэгээ нэг тийм ирч хүч тийм гоё өнгөтэй байна. Өмнгийн сайхан говьор арт төслийн уран бүтээлчид уг газарт нийт 5 дахь жилдээ дараалан ирж байсан бөгөөд одоогийн байдлаар нийт 100 гаруй уран бүтээлчнүүдээр толдогдсон онгодыг хөглөж уран бүтээлд нь өөр өөрийн өнгө аясаар дүрслэгдсэн байна. Уг газар юр бусын халуун байх бөгөөд говийн бусад хэсгээс илүү халуун байдаг нь сонио. Ийм л газар нэгэн урт өдөр биднийг орхин одлоо. Энэ газрыг хүн болгон дахин давтагдашгүй өөр өөрөөр мэдэрч тэмдэглэж авдаг өөр өөрийн өнгүүдээр тэр үнэхээр гайхалтай сайхан байна. Өнөөдөр тэнгэр хангаа яваа гэд бид бүгдийг бүр амар халуун байсангүй одоо 25 градус гэдэг чинь хэрмэн цав дээр бол үнэхээр гайхалтай сэрвэн гэсэн үг. Ер нь уран бүтээл төрнө гэдэг өөрөө маш их тийм үйл явдлыг туулж дарааллаар явдаг байгаа. Тэрний нэг болохоор зэрэг газар дээр нь судалбар хийх, эндээсээ авах мэдрэмжүүдийг одоо 1000 гаруй километр яваад тэр этюд судалбараа хийгээд тэрнийхээ дараагаар энэ уран бүтээлч нар маань урландаа суугаад тэрийг томруулад мэдрэмж тэр бүгдийг ингэж ашиглаж шинэ бүтээл төрнө гэдэг бол зүгээр нэг урландаа суугаад хийждэг ажил биш. Ялангуяа байгалийн зургийг бол маш олон километр явж энэ бүгдийг туулж үзэж бий болдог. Тэр нь маш их үнцэнтэй. Яагаад гэвэл зэрэг араам хоостоор зөвхөн гэж бүтээлийг дүгндэг энэ бол биш. Энийг хийж сурахын тулд энэ хүн 20 30 40 жил хөдөлмөрлсөн. Тэр хөдөлмөрийн үнд нь л тэр зураачийн тэр бүтээлийн үнц нэдэг гэж би өөрийнхөө хувьд бодож явдаг аа. Улаанбаатараас орох 1000 гаруй километр явж байгаа энэ дэрж шүү. Тэгээ мэдэхгүй хүн бол энэ чинь бас олдгүй юм шиг байна. Тийм ээ. Тэгээ чинь тэгээд нарийн усал гоё газар юм аа. Гоё газар л байна гэж хэлээ да. Байгаль дээр энэ чинь гол тэмдэглэгийн одоо өнгө мэдэрч. Гэдэг чинь одоо хамгийн чухал юм байдгийг хэлж манай зураач нар яриад байгаа шүү дээ. Зураач нарын бүтээл чинь тэгээд өөр өөрсдийн нийслэл хөдөлмөрийн үр дүнд бий болж байгаа юмнууд л байгаа шүү дээ гэж хэлмээр байна да.
дээр хийсэн судлалын бүтээл маань гараад байж байна. Тэгээ энэ замыг тоолоход бол бас чамгүй зам тууллаа, ядарлаа, бас халуунд нас чамгүй байна. Зурхад бол маш сүрдмээр ер нь эртний том байгууламж тэгээд ер нь бол сэтгэл огшоосон харах өнцөг болгоно л зурчхмаар санагдсан тийм гоё байгаль байна. За ингээд огоо аваад байгаль дэлхийдээ эко цэвэр явнаа. Ийм сайхан байгаль. За. Тэгээ 20 давхар барилгын хэмжээтэй байна. Чи 40 м дээр чинь 30 20 давхар гэхээр ойролцоогоор 60 м юм байна. Өдөр нь халуун байсан бол нар жаргах төдийдл маш хурдан сэрүү татаад ирнэ. Энэ бол бидэнд нэгэн тайвшрал өгч буй мэд сайхан. Элүүдэр Монголын урчуудын эвлэлийн гишүүн зураач Ганс Сүх анх цэцэг нарын маань төрсөн өдөр тохиож байгаа нь гайхалтай санагдуулж байлаа. Биднийг байгаль дэлхий өөрийн үзмжээрээ харж үзэхээс гадна тэмдэглэлт өдөр тохиож байгаа нь уран бүтээлчдийн сэтгэл зүрхэнд хадагдан үлдэх сайхан дурсамж болж байна. Эртгалвын энэхүү газар дурсамж бүрийг сийлэн ява эрхэм уран бүтээлч нартаа амжилт хүсье. Бидэнтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ хүнээ талархаж байна. Маргааш биднийг мөн л адил уран бүтээлийн гал халуун өдөр хүлээж байна. Арта учихгэ улус яана навчат илгэх гэж
Хэрмэн цавын өглөө, наран мандах, орой наран жаргах үеийн улаан ягаан өнгө нь бидний амьдралдаа үзэж байсан хамгийн үдсгэлэнтэй дүр зураглал юм. Монголын урчуудын эвлийн гишүүн зураач тайван жаргал зургийн хэрэгслээ бариад судалбар хийхээр гарлаа. За ингэс хийгээд суучт юм уу? Өмнгийн сайхан говьр зураг авалтын баг зураач уран бүтээлчдийн нөр их хөдөлмөр ур ухааныг дүрс бичлэгтэй буулгаж харуулахыг зорилоо. Цавын тухай те энэ сайхан өндөр эвстэй хан эднийг л тэгээ ойрын үзүмж энэ л их гол чухал байгаа юм да. 30-60 хэмжээтэй. Тэгээд энэ говь тал руу авч явах зүгээр юм уу? Говь ч өөрөө өргөн удам цэлгэр гэж байгаа шүү дээ. Тийм учраас энэ ийм хөвтэй форматыг сонгож авч явсан. Бас нэг алсын юм хийх ч гэдэг юм уу, үргэлжилсэн тийм тал байдаг учраас яг энэ талаараа бол энэ формат бол их боломжийн гэж хараад байгаа. Судалбар зураг хийж авчихад энэ бол нэг өдрийн хагас юм уу да нэг 3-4 цагийн л ажиллаа. За тэгээд энэ цаашаага бүтээл болохын хувьд бол очиод том хэмжээндээр бүр томсгож хийгээд хэмжээ маань одоо ямар ч байж болно ер нь том талдаа л хийгдэнэ. Тэгээд том хийгдсэн бүтээл маань ерөнхийдөө нэг 7-оос 10 хоногт бол ер нь гарчандаа цавагцаа нэг 70-150-тай 80-150-тай ч гэх юм уу иймэрхүү хэмжээнүүдийг бас сонгож байгаа. Ер нь бол нэг хийчгээд нөгөөдгөө бас эргэж харж тэр хэсэг зур бас байзнаа. Ер нь бол тэгээ нэг бүтээл маань бас зүгээр хийгдэх хугацаа нэг 7-10 хоног гэж байгаа боловч дундаа бас нэг завсар зай үзэж харж тэр тэмдэглэгээ бүх юмаа бас зохиомж энтрээ бас дахин харах энэ иймэрхүү ажлууд бас байдаг шүү. Зураг зурхат бол эхлээд одоо хар зураг рисункээ гаргана. Рисункээ гаргачаал тэгэл ерөнхийдөө таглана. Өнгө таглана гэж ярьж байгаа. Өнгөө таглачаал тэгэл ерөнхий нэг юу гараад ирдэг юм аач. Бас нэг суур тэнгүүтээ тэрийгээ бас нэг жаахан гүцэх маягтай энэ төр тэгж явуулах энэ төр тиймэрхүү болоод тэгэл дээрээсээ бас нэг хатж өрөөд энэ төр гэвэл бас нэг жаахан ажиллагаанууд хийгээл за тэгэл ерөнхийдөө болчихж байгаа юм да. Бүтээл бий болох 3-4 цагийг хэдхэн секундэд харуулж байгаа нь өнөөгийн техникийн дэвшил гэлдэг. Техникийн дэвшил болохоос биш чухам тийм чамар бүтэх уран бүтээл биш ажээ. Энэ хол замыг ирээдүйн шилэвэр бүтээлийн санаа дүрслэлийн олгож хичээж байгаа уран бүтээлчин олон жилийн туршлага хөдөлмөр юугаарч үнэлэгдэхгүй ажээ.
За одоо ерөнхийдөө судалгаа руу байна ингээд дуусч байна. Ямар ч байсан өөрийнхөө бодсон сонсныг ингээд хийгээд авчлаа өнгөөрөө. Одоо тэгэл энийгээ цаашдаа сайхан бүтээл болгоно доо. За өмнгийн сайхан говьор гэдэг бэлнээрт оролцлоо. Их сайхан байна. Зохион байгуулалт их сайхан. Үнэхээр 20 гаруй зураачд явлаа. Тэгээ бид нар ч бас өөрсдийн бүтээл болох юмнуудаа эндээс олж авлаа. За бүгд нь уран бүтээлийн амжилт. Энэ бүхэн одоо амилж сайхан бүтээл болно. Угаасаа итүүд өөр амьд учраас тийм чин бармаас тамраад өргөж өгж байгаа. Энэ сайхан одоо ард түмэнд хүрнэ гэж найдаж байна. Энэ сайхан бүтээл хийж байгаа залуучуудад талархаж байна. Энэ бас урд нэрийг болохоор бас анх удаага үзэж байгаа болохоор сонирхолтой сайхан газар байна. Энэ олон гоё сонирхолтой төгсүүдтэй тийм л газар байна л да. Тэр нь их гоё. Тэгээд халаа төгсүүд тэгээд нийлсэрхийг хөөрөөс бас энэ чулуурхаг хайрхтай бас нэг хэсэг юм давхар олон гоё давхархтай тийм л газар байт юм байна л да. Тэгээд одоо очоод тэгэл өөрөх юмд оролоод хийчихнэ л да. Ингээд ийм гоё төсөл зохион байгуулж энэ бол зураас нэрт хэрэгтэй. Энэ аймгийн хөдөлмөрч тийм үү ер нь Монголын ард түмэнд хэрэгтэй юм байхгүй. Сайхан зураг харахлааш бас сайхан сэтгэл төрнө шүү дээ. Тийм л зорилготой ер нь бас явандаа бол энэ нутаг оронд ч гэсэн бас хэрэгтэй. Том л ажилдаа энэ аялал талдаа бас хэрэгтэй. Зураас нэрийг нэгсэнтэй дэмжиж л гэсэн үг шүү дээ. Говьор ингээ сайхан аялж явж байгаа энэ юу бол тэгээд хүмүүс дараа өрнөл одоо өөр хараа барилаар сайхан бүтээлүүд хийж амжилттай сайхан оролцоорой л гэж хэлээ та. Тэгээд үзсэн сайхан болох болтугай гэж ерөөйтэй.
Аялын 8 дахь өдөр бид хоргодон хоргоцсоор хэрмэн цаваас хөдөлцгөөлөө. Ийхүү өмнө нь сайхан говьор арт төслийн баг цааш аяллан үргэлжлүүллээ. Бидний аялал өндөрлөх төхөж байна. Уран бүтээлийн онгод хиймэр ивэг. Өмнө нь сайхан говьор 2024 пленерт оролцогчид өргөн уудам говь, сүрлэг өндөр хад, палеонтологийн дурсгалт газар, байгалийн цогцлборуудыг бүх лерн болон хэсэгчлэн зурах, тэмдэглэх деталь бүрийг нарийн дүрслэн авахын тулд оюуны хүч, ур чадвараа гарган явсаар байна. Байгалийн хүч чадал, энергийг биеэр үзэж мэдэрсэн уран бүтээлчдийн мэлими оюунаас хүчтэй бүтээл төрөх нь дамжиггүй. Энэхүү пленерээс уран бүтээлчид маань ирээдүйн уран зургийн материал цуглуулах хаасгаад нь 10 дугаар сард үзэгч олон нийтэд томоохон үзэсгэлэнг төлөвлөх юм. Пленер бүр зураачийн сэтгэлд гүн гүнзгий улмар үлдээж, зурсан тэмдэглэл, материал, зургууд нь дахин онгод санаа руу эргэн очих боломжийг олгодог бөгөөд хүчтэй бүтээл төрөх үндэс юм аа. Зохион байгуулагч Монголын урчуудын эвлэл, өмнө нь сайхан говьор арт төслийн баг. Ивент тэтгэгч Өмнөг аймгийн нутгийн зөвлөл Ажны корпорац.